зуунд төрсөн Цэвлээ хүүхдээс Эндчээ гэж 1976 онд төрсөн. Манай гэр бүлийн хүн Улаангон политехник коллежид нийтийн хоолны технологийн багш. Гурван хүүхэдтэй, том охин маань одоо хотод ажиллаж байна. Хоёр бага нь одоо 12 дугаар анги төгссөний авар. Одоо 10 жилийн 2 дугаар сургуулийн 10 дугаар анги төгсөөд 95 онд цэрэгт яваад, цэргээсээ жолооны курсанд суугаад Батлан ахуйн сургуулийн жолоо оптын курс төгсөөд 96 онд анх хилийн цэргийн 0245 дугаар ангид ороод ажиллаж байгаад ар гэрийн шалтгаанаар гараад эргээд 2003 онд хилийн ангидаа жолоочоор ороод ангийн захирагчийн жолооч, товын даргын жолооч, тагнуулын даргын жолооч хийж байгаад 2018 он хүртэл ажиллаж байгаад 2018 оноос зэвсэгчний 340 дугаар ангид шилжиж очоод Түмэн замын бүтээн байгуулалт явж байгаа. Тэгээд зэвсэгчний 341 40-аас 41 дугаар анги руу шилжээд 95 онд зэвсэгчний 318 дугаар цэргийн алба хаасан. Аавын 45 дугаар ангид ажиллаж байхад анх Кауз гэж автобус барьж байгаад, тэгээд ангийн даргын жолоочийг ангийн даргын машин барьж байгаа. Тэгээд товын даргын машин барьж байгаа. Тэгээд тагнуулын даргын жолооч болоод хилийн тагнуул татан буугч байгаа. Тэр үед одоо манай ангийн заг би чинь одоо Батцог өрөндөө, Баярбат урандаа, Дамдинцэрэн урандаа, тэгээд Мөнгөнжин генерал, Энхтөр урандаа, Батбаяр урандаа, Амарсайнаа урандаа ангийн захирагч нар байсан. Манай тагнуулын даргаас Цогтгэрэл гэж хурандаа байгаа, хил ерөнхий газар ажиллаж байгаа. Амарсайхан гээ хурандаа бас ерөнхий газар ажиллаж байгаа. Жуланхүү гэдэг хурандаа байсан, аавынхаа амралтанд гарчихсан. Хамгийн сүүлийн дарга маань Батхүү гэдэг одоо холбоотын үеийн чинь отрядын дарга хийж байна. Тэгээ манай ахмад жолооч нараас одоо Төмөрбат, Батбаяр, Жамсранжав, Алтан Баатар зурагт Батхүү ах нар бай, сайн ах нартайгаа сайхан ажиллаж байна. Хамт тээвэрт явдаг хэм сурсан шүү ах нараас бас. Сэмжид ах байна манай. Сэмжид ах ч бас их цэмбэр бид нар үлгэр дуурайл болж исэн ш. Зүг хилийн зөрчилд их явдаг байлаа. Өдөр шөнөгөөл явдаг байлаа. Тэгэл машин дэргэний эвдрэл гэмтэл гарна, тэгэл сэлбэг ховор тэгэл нэг аргалсан болоод явдаг байсан. Сүүлд тэгэл машин шинэчлэгч бараг шинэчлэгч хийгдээд тэр нь гайгүй болсон. Одоо ахлах ахлагч инк хоёр гэж залуу байна. Манай шуурхай албаны жолооч байсан. Тэр бид хоёр их зөрөлдсөөл явдаг байсан да. За тэр үед зах зээлийн үе тэгээд хямралтай техникийн сэлбэг болдгоо тийм үе байсан. Тэгэл манай ахмад жолооч нар тэгэл болдгоос нь болохгүй хүртэл тэгэл машин техникийн засаал тэгэл ямар ч гэсэн ажлыг бол өргөн гүйцэтгэл явдаг л байсан да. Манай хамт ажиллаж байсан жолооч нартаа бас их баярлаж явдаг юм аа. За тэр үед байсан машинд бол газ 66 31 тэгээ 30 байсан, зил 130 69 Фурган, за тиймэрхүү л техникүүд байсан. За энэ онд одоо хилийн 0245 дугаар ангид түйх 50 жилийн ноо болж байгаа. Энийг тохиолдвол ахмад гэрчид офицер ахлагч, байлдагч, энгийн ажилч 50 жилийн ном баярын мэнд хүргье.